Хай. За, шинэхэн vlog-доо тавлаа морил. За, бид хоёрын энэ удаагийн аялал бол Бээжингийн Universal Studio байгаа. За, тэгээд тэр хүртэл бид хоёр хэдэн төгрөгийн зардалтай хэрхэн очсон бэ гэдгийг энэхүү vlog-ноос та бүхэн үзээрэй. Hey, my life is real great. Feel I'm well on my way to my dreams coming true, and I'm getting to do it with you. За, бид ид замдаа чойр дээр түр зуур зогсоод жоохон биеийнхэн чилээг гаргаад өндөр замын үд дээр ирсэн юм. Одоо бид нэр ийшээ 90 руу гарах автобусанд суух гээд автобус үдээгээд юм асууя. За. Гоо суушрах уу? Ахгүй. Авъя. Гуанштай цай. Ахгүй. Хямдхан өгнөө. Өөр хийж штэ. Чи ч гэсэн. За, одоо бид 90 хотын хот дотор орж ирсэн байна. Тэгээд одоо бөөндөө хот бод идчихээ тэгээд цаашаа шууд Бээжин явах автобусанд даасан. Бээжин явахдаа 5 6-аас 7 цаг явна гэсэн. Тэгээд одоо юм идчихэд Бээжин рүү явна. Нэг пиж нэг юм. Нөгөө бөхөө гэдэг чинь хамттай бас хийхээ болсон. Миний дүндэн ба Some things just aren't that simple. You called me wondering why I. Явсаар явсаар буудалд ирлээ. За, одоо манай буудлын өрөөг шалгая. Яа, ингэж онгоогоод цаана. Ваа. Бид бол буудал маань нэг юм орон сууц шиг ингэж том өрөөний хэсэг явсан. Одоо тийш унтлаа өрөө. Унтлах өрөөг нь харцгаая. Тэгээ дийшээ ингээ хоёр өрөөтэй. Гэрэл нь болохоор тэгж хаст юм билээ. Унтраагуур хайгаад байсан чинь ийм дуу чангалдаг юм шиг юм байна. Ингэж гэрэл нь бас ингэж он. Аа, ингэрэл нь мөн байсан байх шүү. Нойлтой дүүштэй. Тийм орон сууц шиг юм байна те. Дээр үеийн орон сууц. Энэ нөгөө өрөө нэ. The next day. За, бид хоёр Universal Studio дээр ирсэн. Бид хоёр ч гэж юу бид бүгд наймаараа. Наймаараа. Бид нэр дахиад ийшээ амар оочирлж байна. Оочирлсоор л байна. Ямар их хүн байна. За, яг жинхэнэ entrance дээр нэрсэн. Оочирлж байна. За, эцэст нь орж ирлээ. Эцэст нь бид орж ирч чадлаа. Тийм ээ. Like and subscribe гэдэг чи. Like and subscribe. Yeah. Share, share. Цэ тоглоом харагдах юм бол доо гэж бордоод явж ин да. Хиймэл хүрхрээ байна. За, тэрүүгээр галзуу улган мулган тоглоомнууд нь байна. Lights, camera, action. Nice. 再次提醒您，本场超燃小提琴表演将在5分钟后开始。 Оо, энэ ямар гоё юм бэ? За, явсаар явсаар Harry Potter-ийн сургууль Hogwarts. Hogwarts Express. If Mo5 gon' run up on me, then I'ma put my one to the nigga. Ayy, Ron in the back, her line on the sack. Y'all motherfuckers don't know how to act. Voldemort, they got shit on me. Say hell, Gryffindor and fuck Slytherin. Run on your ass with Sirius Black. За, яг үнэндээ бол бид нар одоо яг энд очирлоод 1 цаг болж байна үү? 2 цаг болж байна. Оо, бүр 2 цаг болж байна гинэ. Ингээд манай аав ингээд юуны очир гэдгийг мэдэхгүй шууд очирсан. Одоо ингээд 2 цагийн дараа юу үзсэн? Нөгөө нэг очирч үргэлжсээр байгаад нэг юм газар орж ирээд дахиад ингэж явж байгаа. Гараад ишээ очирлоод 3 боджээ. Дахиад 9 игнэ явах нэ. За, эцсийн эцэст Hogwarts руу орж чадсан. 死了不就成幽灵了吗？ Ашгүй та нарыг л За. Кунг Фу Пандагийн ертөнцид ирсэн. За, дотор орж ирэнгүүт ийм гоё байшингууд. Ийшээ гоё завинд суух гэж юм бөөндөө суугаад тэгээд завиар яваад та бүхнийг бол мэддэг. За хай. За тэр Universal Studio дотроо Kung Fu Fighter. За, тэгээд ерөнхийдөө бол хүүхэд насны cartoon, тэгээд айгу гоё байлаа. Та нар ч гэсэн бичлэгэн дээрээс үзсэн байдгүй. Энд бол бүх юм үнэхээр гоё юм байна. Одоо бид ард ард байгаа хиймэл хөдөлгөөн хараад байна. Аа, бид хэд Water World орох гэж байсан чинь тэр нь болохоор 2:40-өөс онгоо тэгээд тэгэнгүүтээ шууд наашаага Kung Fu Panda-гийн одоо ертөнц гэх юм уу, одоо base хэсэг ирээд одоо ичээ trans Yes, тийш явах гэж байна. За, одоо тэгээд тэнд ямар ямар юм байхыг хамт харъя. Transformers-ийн хэсэгт ороод ирлээ. Тэр одоо roller coaster буюу галзуу тундаг явж байна. Цэн дээрээсээ хаана хэдэн минут очирдож болохоо харж болдог болохоор айгүй амар. Чи яг тийшээ яв, ийшээ яв гэж. За, ийшээ одоо тэгээ галзуу тундаа суух гэдэг орно доо. Гадаа одоо энэ л нэрээ хань болж юм дөө. Энэний доор зогсоод жаргал мэдрээд ийм их очрын дөө. Ийшээ орж ин доо. За, сая галзуу тун дээр бууж ирчээд дараагийн тоглоом руугаа ороод дараагийн тоглоом нь бас ийм амар болж. Ерөнхийдөө бол энэ тоглоом дээр тоглоно гэх юм бол ер нь цаг 30-аас 2 цаг очролт юм байна. За. Тэр Transformers-аас гараад ирлээ. Үнэхээр тасалтай. Амар гоё. Цэглэгцэн ийм бөөрөнх, тэгээд 4D, 3D ашиглаад шил зүгээд Зүгээр л дотор нь байгаа юм шиг. Зүгээр юм буудаад дэлбэрж яхад биднэрт халуун мэдрэгдэж шít. Trinity! Help! Та нар Universal Studio Beijing ирж байгаа бол 2 цаг, 3 цаг ойчрлаад ч хамаагүй байна. Harry Potter, тэгээд Transformers, одоо бид нар Jurassic Park явах гэж байна. Гайхамшигтай. За, тэгээд одоо Jurassic Park дээр болсон юм. За, одоо Jurassic World-ийн урд ирсэн байна. Одоо тэр уул руу очих хамгийн том зорилготой. За, ороод ирлээ. Ороод ирсэн чинь ингээд зүгээр л ногоо. Ном ногоо. Одоо тэр дээр гарч суунаа. Тэгээд одоо бид нар өөр 4D юмд суух гад. Юмнууд үзээд тоглоом мөртлөө ингэж дандаа юм үздэг. Яагаад гэвэл ийм их очтой болохоор. За, бид нар одоо Jurassic Adventure-ийн тэрхүү машин суух гэж байна. Тэр машин суугаад ингээд одоо динозаврын одоо тэр байглаар аялах юм байна. Оо, тэр галзуу юм харагдчих. За, өнөөдөр Universal Studio-гийн нэг өдрийн тоглоом, үзүүлэн бүхнийг үзлээ. Өнөөдөр ерөнхийдөө одоо ингээд дуусч байна. Лайк дараарай. Share хийгээрэй. Subscribe боловч.